Монгол хүний авиас мэдээг уур ухааны дээдийн шимтэн үзэгтүртэй үзэгчдтэй дараагийн авиаснаа танилцуулах гэж байна. Эр хүний дотор эмээлтэй хазартай морь байдаг, багтдаг. Тэгвэл бас эмэгтэй хүний уян надархай холооч бас багтж болдог юм гэдгийг та бидэнд үзүүлсэн Чин Чулуун. Сайн байна уу? Би Ганхуйгийн Чин Чулуун байна. Би анх сурагч байхасаа л дуулж эхэлсэн. Миний бус дуучдаас ялгарх онцлог бол эмэгтэй олгоор дуулдаг. Анх 10 жилээ төгсөөд би бол ер нь эмэгтэй олгоор дуулж эхэлсэн. Эмнээсээ хойш ер нь эмэгтэй дуучдыг тэр дундаа ардын жүжигчин долохор дуучин Алтан Цэцэг, Ариуна гих мэт дуучдыг ер нь сонсдог. Ер нь эмэгтэй дуучдын дууг сонирхож эхэлсэн. Дараагийн шатанда улам мундаг зүйл үзүүлээрэ. Бүгдээрээ би ер нь энэ эмэгтэй олгоор л өөрийн энэ урлагийн энэ орон зайд өөрийгөө тодорхойлно, өөрийн гэсэн байр суурь олох байх гэж ер нь бодож байгаа. Энэ оройны хагас финалын тоглолтод Чин Чулуун гэж ямар хүү юм бэ? Хоолооны цар хүрээ ямар байдгийм бэ гэдгийг би өнөө орой та бүхэнд харуулах болно. Эх мөцөгчдөө тайснаа Чин Чулууныг халуун дотор өгтөө авна уу. Oh,
Баяр үргэ. Phantom of Opera дуурийн театрын хий үзэгдэлч. За, үзэгчд бүр шокод орсон байна. Шокоос гараарай. Хүмүүсийг хэр баргийн хүн дуудаад байдаг дуу бас биш шүү. Нэг чанар хаалгаар дуудаад, нэг сафрон хаалгаар дуудаад энэ гайхамшиг. За, тэгээ хамгийн түрүүнд би асах зүйл байна л да. Би бас өөрийгөө үсээ мөлий босгочлаа гэж бодсон. Таны хажууд бол юу ч шивэн байна. Таны энэ өмссөн хувцсыг талаар асуумаар байна. Яагаад ийм хувц өмсөв? Яагаад ийм стил юм шиг өрдөөлөө? Яг энэ чиг дээр дуулдаг Германы Клаус Номи гэдэг нэг дуучин байдаг. Тэр дуучныг сонсдог. Тэгээд тэрийг өнөөдөр дуурайсан байгаа. Яг ийм хувц өмсдөг үү? За. За, шүүгчтэйгээ сэтгэлдээ сонсцгоё. Баярагаас эхлэе. За, надад бол ерөнхийдөө хойдлын дилгэц болон хойн чин бүжгэлсэн октодоос өөр сонирхолтой юм үнэхээр байсангүй. Дуулалт маш хангалтгүй. Чиний гол зүйл чинь болохоор ерөөхдөө дуулалтаа айгүй сайн хийх юм бол чиний гол чадвар чинь тийм шүү. Тэр нь ч гэсэн сэтгэл төрсөнгүй. Ерөөхдөө маш ер нь бол онцгүй санагдлаа. Дэгий. Вау, надад бол яг үнэхээр production гэдэг те өнөөдөр live show яг ямар төвшөнд өөрийгөө гаргаж ирсэн. Тэр бол үнэхээр тэнгэр газар мэт. Ийм гоё зохион байгуулж гисэн энэ production-ыг бол би үнэхээр магтахгүй байхын арга алга. А яг өөрийн тань хувьд бол би урд нь бол тэнцвүүлээгүй. Тэгээд тэр шийдвэртээ бас адилхан л одоо сэтгэлдээ сууж байна. А үнэхээр image бүрдүүлэлт байдг юм уу? Танигдахгүй байна. Тэр бүхэнд чинь бол бас л эн чинь хүний маш том хөдөлмөр шүү дээ, тэ? Баяр хүргэе. За, чиний шүрч. Чинчлүүн маань яг өнөөдрийн хувьд бас миний хүлээж исэн тэр хүлээлтийг маань баталгаажуулж бас чадсангүй л гэж би хараад байна. Яг уу тэгтээ та бол өнөөдөр бас түрүү анхаагийн хилдэгчлэн хүн дуучин болгон барьж авдаггүй энэ том зохиолыг тэр өргөн цар хүрээ тэр дээд өнгөнүүдийг дуулах шаардлагатай ийм хүнд бүтээлийг сонгож авсан тэр эр зоригийг бол би бас үнэлэхгүй байж чадахгүй. Ямар ч байсан хийгээд үзэхэд бол хүн дараа нь алдаагаа засаа явна. За, баярлалаа. Чука шүгч. За, би бол маш их харамсалт тейж энэ чинь сууж байна. Яагаад харамссан бэ гэхээр би 32-т өөрийг чинь оруулах гэж нэлээ юм болж бид нэр өөрийг чинь оруулсан. А гэхдээ өөрөөс чинь илүү одоо тийм чадалтай. Өнөөдөр энэ чээ зогсоод бас нэлээд дээгүүр явах усад хасагцсанд маш их харамсаж байна. Өнөөдөр би бол одоо манай шавны хамгийн муу үзүүлбэрийг би бол үзлээ гэж болж байна. Одоо манай чимгээгийн хилдгээр тэр хоёр өнг солидог тэрийг бол хинч чадна. Манай дуучид одоо тенораар дуулдаг дуучид бол бүгд ингэж хагсаалгаар дуулна. Би нэг ч хамт зөндөө болоо одоо хэлсэн. Тийм учраас надад бол маш их харамсалтай байна. Чи үнэхээр агсангүй. Тийм учраас чи өөр ажил хийсэн дээр байгаа.